Юм асуучих уу? Өөр хүмүүс асуучих тийм. Ганцхан чи л. We climb the greatest heights. Jump down. Сайн байна уу? Юм асуучих уу? Сайн байна уу? Аа, crush танд юу гэж хэлэх вэ? Crush тоо. But that can never change my mind. When it's gone, it's amazing. Манай найз хан. Байхгүй байсан бол юу гэж хэлэх байсан бэ? I wouldn't have it another way. Сайн байна уу? Аа, за, юм асуучих уу? За. Аа, crush танд юу гэж хэлэх вэ? Хай. Хай. Өөр юм хэлэхгүй. Үгүй. За, баярлаа. Баярлалаа. Хайртай шүү. Аа? Хайртай шүү. Яа. Хайртай шүү. Юу гэж? За ичхэр. Аз жаргал өгцөө. Аа, crush тайгаа ерөөс нийлэхгүй юм уу? Үгүй. Сус мөрнөө сүлөө бүр чамайгаан бодсоор сэрдээ сургууль руугаа Баярлалаа л гэж хэлсэн. Баярлалаа. За, за, баярлалаа. За. Хичээл дээр юу Хичээлээ чадахгүй завсраханыг Чи crush танд юу гэж хэлэх вэ? Анхны дур Мэдгүй. Тэр залуутайгаа хоол яваарай. хайр мэдрэгдээд алуухнаар намайг тибрээ Unfollow хийчихэд бити story үзээ дээ. Хажуунаас ч За, crush танд юу гэж хэлэх вэ? Өөр дүнж байна л гэлээ. Утгагүй минийх болох юм байна даа л гэж лээ дээ. Баян харж авдаг шүү дээ шүү дээ. Хизээ нэгэн цаг талбай байна. За. Хайртай гэж хэлнэ шүү. Хайртай гэж хэлнэ шүү. За, камер руу орж ирж. За хайртай гэж хэлнэ. Чи удахгүй миний болно. Хичээлээ сайн гэрэл гэж хэлээ та. Удахгүй өтрөх чаа тэгээ гоё дулаан уцлаарай л гэж хэлээ. Хүлээгээл байгаа шүү. Тэгээд хайртай шүү. But that can never Номрын сэрүү орсон байна. Дулаан хувцлаарай. When it's good, Ганц төвчж болох. when it's bad, it's amazing. Би ирж байгаа шүү. Сайхан амьдраарай. Сайхан амьдраарай. За, за. Crush танд юу гэж хэлэх вэ? Харандаага авъя. Like this,